Poison. Эй, за энэ бол Rap DJ Rap тэмцээн Season 3 яг одоо эхлэхэд бэлэн болсон байна. Чимээ гаргая. Миний хажууд James бас хамт хост хийхээр ирсэн байна. Бидэнд 32 бааталчин 16 баатал байгаа. За тэгээд манай ивент тэтгэгчээр Season 1, Season 2 дээр хамтран ажилласан 99 Films та аль хэдийн хэрэглэгчд нь болсон байх. Манай Season 3 дээр ч гэсэн ерөнхий ивент тэтгэгчээр хамтран ажиллаж байна. За ингээд хамгийн эхний батлыг эхлүүлцгээе. За ингээд салхийг хагална уу хэмээн Money K. Түүний өрсөлдөгчөөр Haku. Тэр дэлгүүр sale хийвэл хувцастай, зээл лизинг утастай, дээл гэдэг гудастай. Ста миний хоёр уруу чамаас олон улаан утастай. Season 2 дээр баатлаа дуусгаагүй тал харваад авсан цэрсэн. Гэхдээ гараад ирдэг Моника бол чалхтай залуу. Өмнөх battle дээр энэ зүүн савхад баруун ороод цэрсэн. Өнөөдөр би түүнийг баруун савхад бүтэн харуулна. Бараг сар усанд ороогүй өстө өөрийгөө хар ориг эдэргээ хуцчдаг шаасар. Sleepy чи цэгээ яга гэрэл тусгай шаагаа орсон дотор нь бүрүүктэй таарчдаг шаасар. Зооны battle ч яах вэ? Шигшээ гарахад би хамаг чангын давнаа. Гэхдээ эхлээд хараа гэнги хандын дарнаа. Хөгшин гүлэг тэтгэврийн шинэчлэл хийгдэхгүй байх вэ гэхээс айцтай болсон. Чамайг энд орсонд ганцаа бас Виктор хоёр их баярлсан. Учир нь battle дуусаад даралтны мэ хууж явах найзтай болсон. Миний өөдөөс зогсдог чи хүн тэнэг шаа шүү. Чамд бол punch чгүй бараг бүгдийг фри шаа шүү. Бандгаар пизда маань одооноос таргалахаа болихгүй чиний ирээдүй бүдүүн тэрээс наа шүү. Крүүвэрээ сугууд найз нь охинтой бааталдаж байхад үгцийн зохиол зогтно үнэн далимгаа. Чи өөрийгөө таван болтой чин зөрөг гэлүү те. Би чамайг боож унгаах жаламаа. Стезер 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 гин тэр чи ядаж чам шиг ядагчаад өөлөөг баг. Ганц овтаа батук гэдэг дахиад нэг шаа илүү. Тэгтлээ өөдөө. Лавли ч гэнүү, ловли ч гэнүү, ээж аавтай ховли ч гэнүү ямар тэрэг нэртэй бацаантай таарч ба. Ахын дүү дөнгөж эхэлж байгаа чи хүндээ баач ба. Энэ мэтийн бацаан дээр зогсож хүндэл үзүүлэх юм уу? Зүгээр сайхан сууна. Болж ирээ тайзнаас түлхээд гарахад би бол сумогийн их аварга Ёкозуна. Хэдэн жилийн өмнө гоё залуу байсан үлээ. Яга мяра гүзээ шаачаа. Тэр ч яхаа гитэр нөгөө муулаад байдаг шимпанзаны банананы балерина капучино түл түл сахуур өтер үзээ шаачаа. Цагаан сараар айлар ханцуйгаа шуугаад ордог. Өөрт нь бэлэглэх гэж байгаа бэлгийг туугаад гардаг. Айлын эзэн муухай хардаг. Мэдээ тахтал шилээ дахиад бэлэг авах гэж суугаад идэг. Вьетнамаас ирээ чөрч гэсэн пистак ач мөчлөөд чимдаал нь би хуучин маягаар намайг бодсоор угаад лойчсон пизда маань чамдаа л би пуужин баяраа. Йоо, миний өрсөлдөгч тэгээд жигнэс чи юм уу? Энэ зоо чи одоо юу болчоо вэ? Давчаа чөргөр бүдүүн ганц стандарт пизда би юм уу? За ойлоо шаа. Би ч чамайг хэрэггүй болоо гэж бас хэрэгтэй биз дээ. Биед нь үрт чинь норцсон шаач ямар сэрэлтэй биз дээ. Чи Виктостой өөрийгөө бааталчин гэж бодоод байгаа юм уу? Сэрэлтэй биз дээ. Чамайг идэж уусан буржгар банд хүмүүс таалагдж байгаа дархны хүн. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Тэмбэ байсан бидний мөрөөдөл харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөдөл. Дээдхэн суудлаа олохгүй бол доотгол гадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай баалтан гэж солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чи үнд нээгдэж орсны чи хаалга кодгүй байгаа шүү. Season 3-д орвол чамайг амаар залгиж чаднаа. Түрнийх байвал 10 дарна гараа тарьсан ч барнаа. Өмнө нь чамайг муулаад байсан занаа чамайг алнаа сүнсийг аваа тайсан байхаа би бол багаа тайсан капал. Ахтай барилдیں гэхээр зүгээр див чадна. Гол орохоор ах нь сэв чадахгүй жив чадна. Хүнтэй болцохоор ах нь бав чадахгүй ив чадна. Хийдэг ажил нь 100 айл дээр би чадна. Үргэлж баатлыг хөгжүүлэхээр зорж байна. Энэ зүйлийн төлөө би. Тэнийг өстэй эрүүлжүүлэхэд орсноо. I'm 17, you know me. Тэмүүлэл багасаа золдон байсан. Найзууд нь өнөөдөр чи хаана унахыг гэж асуухад түүний сүлд дүү. Эксо. Миний амьдрал газар бол өөрийнхөө тагн доор. Чам шиг сугуудыг ганцаархан тайвшруулдаг, тайвширтаа гэж хэлээ. Мянган километрийн цаанаас ирж шалгуулж идэг ямар явдалтай гэж юу. Сар гарнаа даваа. Бүрхэг амьдрал чинь нар гарнаа даваа. Хар даваа дээш яраад илнэ. Би чайн болчвол архинаас гарнаа. Өмнөх battle дээр хүмүүс Мотокен гэж бодсон түүний каск били цүүхэн. Дааш түүний жинхэнэ зорчдог унаа эко байк ч биш. Хүүхэн. Хүүхэн. Ах нь чамайг diss хийхгүй зүгээр шүлгийн хэдэн дээж үзүүлье. Гуугаад гуугаад оруулдаггүй сэвгийн ной шиг карьер дээр чинь шээж үзүүлье. Чи жоохон ухаантай байсан бол YouTube чинь чамд хичээл заана даа. Хоёулаа хамтраад уг нь бандин бов шиг шаана даа. Ирэм гэж юм байна. Тэвчэн дээр чи веб татаал пиво уугаал том байгаас тээ. Дүүн ямар ч эргэлзээгүй 5-0 дотохоор тэнцвэхгүй яхав гэж зовоодохгүй хоёрт гоё байгаас тээ. Энэ battle яг Солонгос олон ингэд цавангийн дөөр шиг иргэн. Тиймээс би чамайг өвлөгдөж ирсэн хүүхдийн туйл шиг нэргэн. Өвөртөлж ирсэн аз чи хүртэл чихэн дээр чи өөл гэж хэмнэн. Би мөнгөтэй айлын хүүхэд чи миний өмнө хөгжим мөгсдөг Монгол улсын хууль гэж хэмнэн. Аа, би чамайг шаах гэж энэ чи би яараагүй. Би хэвлийдээ хоёр удаа хутгалуулсан ч танай Моника шиг мяараагүй. Battle ыг хүснэг түрхгүй лал руу өөрсдөө өдгөөр огшоод байгаа юм даа. Миний өмнө хөмсгтэй хөмсөхгүй ямар ч баянаа зогсдоггүй. Энэ камертай баянаа зогсоод байгаа юм даа. За бүгдэнд баярлалаа. Ирсэн бааталсан бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээд манай ерөнхий ивээн тэтгэгчээр 99 Films application ажиллаж байгаа. Энэ дугаар 99 Films дээр орох болно. Бүгдэнд нь баярлалаа guys. Black Squad. Rap Team J.